За 10 дугаар бодлого тий. 10. За геометрийн бодлого, ногтхон геометрийн бодлого. Ирэмгийн урт нь 6 см байх куб хэлбэрийн модыг за талсын төв дээр нь перпендикуляр чиглэлээр 4 см диаметртэй өрмөөр нэгт өрөмдөжээ. Үүссэн биетийн гадаргуун талбайг олгоч. Үүссэн биетийн гадаргуун талбайг ол. За ямар ч ус нэг юм куб хэлбэрийн мод байх юм эхлээд. Куб хэлбэрийн мод байж байгаа. За нэг юм куб байж. За энэ кубыг яг өгөхлөр за энэ ийм хэлбэртэй. Ийм хэлбэртэйгээр ингээд нүхлэх юм байна. За ингээд нүхлэнгүүт байна шүү дээ. Ингээд энэ хэсэг нь ингээд өрөмдөгдөөд гадаргуу гарч ирнэ гэсэн үг шүү дээ. За бидний олох ёстой юм бол яг өгөхлөр за энэ кубын хэмжээс 6 шүү дээ тий. Тал бүр тишээ 6. За эндээс нэг юм болно. Бидний олох ёстой биетийн тийм үлдэж байгаа биетийн гадаргуун талбай гэдэг бол үлдэж байгаа биетийн гадаргуун талбай гэдэг бол за эхлээд кубын гүйцэд гадаргуун талбай дээр за кубын гүйцэд гадаргуун талбай гэхээр ингээд бүх талсуудын талбай орчно. А тэрэн дээр энэ хоёр тойргийн энэ нүхсэн энэ талбай бол хасагдана. Тэгэхээр хасах нь хоёрыг үржих нь S суурийн тойрог гэж. За тойргийн тойргийн талбай бол хасагдана. За тэрэн дээр яг одоо тэгэхээр энд нүхлэгдсэн энэ конус байгаа ийм конус байгаа. Биш ээ. Цилиндр. За энэ цилиндрийн хажуу гадаргуун талбай бол одоо энэ дээр нэмэгдэж орж байна. Цилиндрийн хажуу гадаргуун талбай нэмэгдэж орж байна. За ийм л байдлаар бид нар олох ёстой л да. За кубик тэгвэл яг өгөхлөр кубын гадаргуун талбай бол яг өгөхлөр за нэг талсын талбайг 6-аар үржиж гэсэн үг 6-аар үржиж. Нэг талсын талбай чинь эн чинь урт нь 6, өргөн 6 квадрат байгаа. Тэгэхээр энэ талсын зөвхөн нэг талсын талбай чинь 6 36 байгаа. Тэрийг 6 талс байгаа кубд. Тэгэхээр үржлээ. Хасах нь хоёрыг үржих нь. За тойргийн талбай. Тойргийн талбай гэдэг чинь хоёрыг яагаад үржиж байгаа гэхээр энд нэг тойрог байгаа. Дахиад энд нэг тойрог хоёул ингэ олж хасах хэрэгтэй шүү. Тэгэхээр нэг нь яг тэнцэн хоёр тойрог учраас тэр цилиндрийн хоёр суурь шүү. Тэгэхээр нэг нь олоод хоёроор үрж хасчих. За тэгэхээр энэ тойргийн радиус нь бол юм байна. 4 см диаметртэй учраас радиус нь 2 см байгаа. Радиус нь 2 см. Тэгэхээр яг хөхөр тойргийн талбай бол юм байна шүү дээ. Тойргийн талбай бол PR квадрат гэсэн том юм та. PR квадрат. Тэгээ R радиус нь 2-той тэнцсэн учраас энэ чинь яг тойргийн талбай чинь P үржих нь 2-ын квадрат чинь 4. Тэгэхээр 4P болно. 4P болно. За нэмэх нь за цилиндрийн хажуу гадаргуун талбай гэхэлэр чи одоо би юм болгосон. За эндээс энэ цилиндрийг гаргаж ирээд ингэ дэлгэч. Гаргаж дэлгэч. Тэгэх юм бол за цилиндрийн өндөр бол мэдээж 6. Яг одоо энэ кубын өндөртэй адилхан байх хэрэгтэй. За энэ бол үндсэндээ яг өгөхлөр нөгөө суурийн тойрог дэлгэцсэн байгаа ш. Тэгэхээр чин суурийн тойрог чи радиус нь 2 радиустай байсан чинь 2 радиустай тойргийн урт нь өргөн болно чинь. Тэгэхээр тойргийн урт чинь юм байл C тэнцүү 2PR гэсэн томьёогоор олдог. Өөрөөр хэлэх юм бол R нь 2-той тэнцсэн учраас чинь 4P болно. Энэ өргөн нь бол урт нь бол 4P, өргөн нь бол 6 гэсэн ийм тэгшин систем байна. Энэ бол одоо тэгшин хэлбэртэй байгаад ингээ хуульчих юм бол энэ цилиндрийн хажуу гадаргуун талбай гарна юм. Хажуу гадаргуу гарна. За тэгэхээр энэ талбайг бид нар нэмж өгөх ёстой гэж байна. Тэгэхээр 6-4-ийн 24 P-г нэмж өгөх гэсэн. За ингээл эн чинь 6-гийн куб буюу 216 дээр хасах нь 216-аас 8P нэмэх нь 24P. За тэнцүү 216-аас за эн чинь эмэгтэй 16 болно. 216-аас нэмэх нь 16P. За энэ бол үүссэн
бидний олох ёстой үүссэн биетийн гүйцэд гадаргуун талбай гарч байна. За энэ бол манай тестийн И хариулт маань зөв болж таарлаа. И хариулт нь бол 216 дээр нэмэх нь 16 π гэсэн хариулт гарч байна. За ингээд манай тестийн 10 дугаар бодлого маань бодогдож дуслаа.